si va va. За бүгдээрээ сайн уу? Тэгээд бит хоёр сая хоол идчихээ тэгээд одоо бэлгээ солилцохгүй бит өрөөд ирсэн байна. Өглөөнөөс хойш юусэн яг нэг тухтай нэг гоё уулзалтаагүй байж байгаа бол яг тухтай би бинийг хараад болчихсон тий. Бит хоёр би миньдээ Валентинаар битсэн хөрхөн миний бэлэг бэлдэж үгий гэж ярьсан. Тэгээд одоо яг тэр бэлгээ юу бэлдснийг сонирхож харцгаая. За хин бэлгээ хөө. Зөвлөө хин ч гэсэн явах тий. За хуруу дээ. Хайчлаад очиж. Тайчлаад. За. Би шууд нэгэр шүү. Галзуу ганц. Галзуу ганц юм уу? За. 1 2-ын 3 и. Хөөе. Тэр биш тий. Би хэлэх юм. Хожигдсан хэлэх юм уу? Тэг чигдсэн. Аа за. За тий. За. За. За миний бэлэг болохоор их юу байгаа? Би ингээд нөгөө нэг батлах болох гэдэг ингээд. Зүгээр зэрэг гадуур нэг юм өөр уут хэзэн байна. Энэ бол зүгээр өнгөлөн талтай л та. Аа за. Дотор нь өөр ууттай байгаа хгүй юу? За. Ер нь их содон бэлэг байгаа. Аа. За. Энийг. За чи задал. За чи задлаад байна шүү дээ. Дотороос нэг нэг нь гараад. Яа. За. За энэ өн уутыг авчих яа. За дотор ийм өнгөтэй юм. Ийм миний бэлэг байгаа. Миний бас дуртай өнгөнүүдийн нэг байна. Аа. Бас цэнхэр ногоон өнгөтэй дуртай байдаг байна. За дотроос ногоон өнгийн мэрсээ гаргаад ирлээ. За ингээд угаасаа нэг шоколад, харин шоколад гэдэг нэр мэрсээ санаанд ордог байхгүй. Тэгэхээр би баг мэрсээ аваад тэр ингээд хийж байгаа гарын дүүр мэрсээ хийсэн. Бас ийм байна. Дүүрэн шоколад ээ. За. За цаанаас нь хэлж гарахгүй. За энэс их гарах. За. За гараач яах вэ? Аа. Уу. Ни спорт аимс. За аимс байна аа. Аимс билчихсэн байна. За футбол. Заалны аимс. Үзэн аимс аимс байна. Баярлаа. За. За. За таглаад уншиж байгаа надад таглаад уншиж байгаа. За энэ нь чамаа хайрлах 15 шалтгаан гинэ. Хайраар дүүргэнэ. Ийм хөрх юм бэ? Артлын. Хайр гэдэг бол амьдрах хүсэл. Хайр гэдэг бол амьдрах хүсэл юм аа гэдэг юм. Хөрхөн бицхэн ном юм уу тий? Бицхэн дэвтэр шиг л гэсэн. За, вау. Э хөрхөн дэвтэр сте би ийм бичиж өгд юм уу? За, энэ дутан бахыг бичсэн байх. Ачаад бүгдэнгээ нэг нэгээр уушаарай заа. За, энэ аяг хөрхөн. Өмнө тий бүтээлч юу юм ингээд илэнгүүд. Инглээ. Сап. За нэг юм. За нэлээ. Чамаг тарилга 15 шалтгаан. Ганцхан минийх байх Эрдэнэс уланд, ганцхан чинийх байх Намун Эрдэнэс гинэ. За баярлалаа. Хайртай их баярлж байна. За. За ихнийх. За ийм юм байна. Ингийн битцсэн байна гараараа. Би чамаг анх хараад ямар цэвэрхэн хөөрхөн өндөр хөөе гэж бодсон гэж байна. Аа тийж бодсон юм. Энэ үг нь хөвгцэн байгаа байхгүй. Тэр зан дээр би өөрөө хэдэн жилийн өмнө анх нэг харав. За 4 5 баг. Тэмдэггүй тэр хэвцэл. Бараг 5 жилийн өмнө. 5 бараг 6 мөн баха тий. Амар олон жил болж байгаа. За. За хоёрдугаарт нь хэрвээ чамайг амтнаар зөвөрлүүлж чи миний хувьд самартай шоколад гинэ. Миний хэр нөгөө нэг самартай шоколад нь дуртай. Тэгэхээр хамгийн дуртай амттайгаа зөвлөсөн байна. Баярлалаа. За дараачих нь болохоор би чиний хажууд амар тайван байдлыг мэдэрдэг ээ гэж юм. Энэ өнгөсөн. Би чиний хажууд гэчээд цэг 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 цэгийг мэдэрдэг гэдэг байгаа байхгүй. Тэрэн дээр би өөрөө хөвгөлсөн. За. Би чиний хажууд амар тайван. Чин дөрөвтгэн болохоор аа би чиний халуун тэрэлтээс чин хизээч үйдэхгүй гэж чинь үйдэхгүй. За. За дууг сонсохоор чамтай холбоотой дурсамжууд зэг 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 дууг гэж. Зэг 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 дууг гинэ. За энийг нууц өгчээ. Яагаад? Нэг нь за нууц биш, энийг зөвхөн
дууг нь шууд одоо юм бичлэгний ард явуулъя заяа. Тэнгүү тайд нэрийг нь болохоор. За. Чи дууг ямар дуугдсан гэж юм уу? Мэднэ. За. Би чиний зургийн дээр ганцаараа зүрх дарыг дарыг болох уу? Чам зөрийн шүлэг бичээр бараг яруу найрагч болох уу? Өнгөрсөн мөчрлүүдээс чи нийлүү байхад болох уу? Чам бүх нөөгийн хайрууд нь би ганцлансэд боллоо. Би чиний намайг гэсэн сэтгэл татагдаж чамдаа дурлсан гэж юм. Тийм ээ. За. За, долоод нь болохоор хэрвээ чамаа киноны дүрээр зөвлөвөл чи бол тэр нотбук киноны гол дүрийн залуу ноох нэ нотбук киноны гол дүрийн залуу гэж байна. Тийм, битээр нотбук киног үзэх дуртай байдаг байгаа. Надад яг чи миний уншиж байгаа тэр залуу бодлоо. Бас нотбукийн яг энэ дээр гардаг гол дүрийн эмэгтэй бас наванатай юу адилхан харагдаад тий. Үй үй. Нүрэ бодаад л хөрх нь. Энд дээр зургийг харуулъя. За, чи биний Чиний биений цэг цэг хэсэг хамгийн их хөөрдөг гинэ. Нүүрний хэсэг ялангуяа нүд гинэ. Би баг нүднээ амьдтай нүдэн харангууд амины хөөрх харагдаад. Тэ нүдэрээ юм. Одоо ингэ хажуулаас нь ингээ харангууд нэг тийм нөгөө нэг юм жижигхэн давхраатай мөртлөө амин хөрх хөөрсөн төгсөн. Бас давхраатай шүү дээ. Гэтэ жижигхэн давхраатай. Тэгсэн мөртөө тэр нүрт нэрэ төгсөн хөрх нүдтэй. За. За, 9 дэхөрт нь болохоро миний сэтгэл чиний хайр жасуулаан эсвэл цагаан өнгөтэй. Гинэ. Цагаан өнгөтэй гэдэг нэрээ. Миний сэтгэлд чиний хайр час улаан өнгөтэй, эсвэл заримдаа цагаан өнгөтэй гэсэн үг. Цагаан өнгөтэй гэдэг нь цайлан цагаан гэсэн үг. Цагаан өнгөд оо тийм цэвэр ариун юм уу тийм. Аа, цэвэр ариун. Час улаан болохоор яа тийм нэг тэг тийм гоё халуун хайрыг илэрхийлдэг юм гэжтэй тийм болохоор. За, дараагийнх нь болохоор чиний зохион байгуулах дүн шинжилгээ хийх авьяас чадвар намайг үргэлж гайхшруулдаг аа. Тэр мэдээж байх. За, надаас хамгийн сонсыг хүсдэг үгс чинь чи минь үнэхээр мундаг шүү гэж би боддог аа. Үнэн юм уу? Үнэн. Ингээ жоохон ингээд л сулбайч юм уу? Бинээр ч мундаг штэй чадчих штэй л гэж дуун зориулдаг тийм. За, миний аз жаргалын хэмжүүрд чи талаас илүү бараг 80% цай гизэлгээ. Тэгээд харна. Аз жаргалын хэмжүүрт. Одоо би ингээд ихэнх аз жаргалт байж байгаа үед анаа ихэнхээ багаас шалтгаалдаг. Тэгээд би ингээд уурлаад тестэрч хэмээл хийхэн багаас шалтгаалдаг. Бүх юм ер нь надаас шалтгаалдаг. Тэгэхээр бүх юм жаарэ биш л те бас нөгөө өөр. Чи бол хамгийн халамжтай сэтгэлтэй гэж байна. За, 14-т нь болохоор надаас чамдаа өгөх хамгийн том амлалт бол бүх цаг үеч чинь дэрэгч чинь байна аа хартын нэ. За, хамгийн сүүл 15-т нь болохоор миний дэрэгдэж намайг хайрладаг чамдаа баярлаа. Харин ч гэсэн ингээд миний дэрэгд өргөлж байгаа байдаг. Баярлалаа шүү. За. За. За, ингээд за, хамгийн сүүл утсан дээр нь болохоор түндэ өгөх гэж яран байна уу? Хайрын үлэмсээр арчих хэлчүүрийг нь мартав дурлал тохин ханхүү харахуу минь нэ. Би арталтай юм уу зургтай чи харуулчих. За, нэг юм юм байна. За, одоо энэний яг нэг юм байгаад байна. А, тийм ээ, өнөөдөр нөгөө нэг хэлээч. Вау. Яг энэ хэсэгт нөгөө нухсаар ахвалсан зураг наагараг гэдэг. Тийм байна. Энд дэр нэг юм хөрхэн зураг наасан байна. Тийм. Тэгээд дараа нь хитэн жилийн дараа харсан ч гэсэн гой дурсгалтай юм хөрхэн жижигхэн. За, баярлалаа, хайртай баярлалаа. За, энд дахиад нэг юм байсан шүү. За, энэ нэг юм байна. Энэ юу юм бол? Энэ ёо, ямар амар юу вэ? Энэ юуны хэрэг? Ой, зүгээр юм. Тууц аа. Ямар амар ирсэн юм бэ? Тууц юм. За. Цайны задлаад ит. За, энэ нэг ерхий бичиг юм. За, купон байна. Валентинийн купон. Би ингээ өөрийнхөө хувийн зүгээс юм купон гэж бэлдэж өгсөн баа. Нийт 9 ширхэг купон байгаа. Ямар хөөрх юм бэ? За. Хүүд тусаж гинэ. За, энэ хараа 30-ндээ хуцаатай юм уу? За, энэ ингэж байгаа шиг би тайлбарлаж өгье. За, нэг юм нийт юм 9 купон байгаа. Эба зориулчих. Эдгээр би болохоор бүгднийг одоо өөрийнхөө зүгээс Олипад ингээд одоо хийж өгдөд миний өгж байгаа бэлэг гэсэн үг. За, энэ купонуудыг болохоор 24 одоо антил 24 он хүртэл байгаа. 24 он хүртэл заяа. Тэгмэд 24 он гарахаас өмнө ч хэдрэг бүгдийг ашиглалт болох хэрэгтэй. Хэрэв 24 он гарчвал чи энийг ашиглахгүй гэсэн үг. Одоо энэ жилдээ багтаах юм байна шүү дээ. Тийм, тэгмэд ба шүү дээ. Ачаа угаасаа. Зэ зэ зэ. Олон хэлтэр дуусчихгүй. Окей.
За тэгүн гадаа штэ юу яа. Ашиглах купоныг нэг зураас агаад энэ зураас арын би ингээд хайжлаа хайжлаад хүчингөө болгоцсон үг. За яа. За чаа технис нэмий байгааг нь шат өч. Энэ гэхдээ нөгөө нэг юм тамаг мамаг байхгүй юм тий. Дахиад хэмжилчих болох юм тий. Юм тамаг тамаг гэсэн байхгүй. За ууш сонгох. За movie date. За энэ болохоор би нэг өдөр кинонд таачих гэх юм. За баярлалаа. Lunch date. За бас хоолн доо өдрийг болно. За your wishes. За миний хүс. Нэг хүсэл юм. За энэ ийшэд байна. За миний гарын хоол гэж байна. Тий. Хүсөө үдээ. За anything you want гэж байна. За ice cream date гэж байна. За энэ миний үлээг 100-аас болох юм шиг байна тий. Coffee date. За food massage. Хөлөнд нь массаж хийж өгөө. За баярлалаа. За тэгсэн чинь бас relaxing massage гинэ. Ийм хоёр массажны хэрэгтэй боллоо. Тийм. Тэгээ бас чиний хоёрыг өөрөж өгсөл байгаад тий. Тийм ээ. Энэ нь бол юу ч хийж болох юм аа. Энэ хоёр нь болохоор яг миний биелүүлэх боломжтой юм хоёр зүйлийг чи хэлнэ. Гэтэ би үнэхээр миний биелүүлж чадахгүй байх юм бол хэцүү шүү дээ. Тийм болохоор миний биелүүлэх боломжтой. Чи бас өөрөө. Энэ чинь барыг аа. Амар үнэтэй купон биш үү? Амар үнэтэй купон байгаа зү дээ. Энэ бүр ингээд хоолн даа, кинон даа, кофе даа, айскрим даа. За ингээд. Тэгэхээр энийг жоохон чи ингээд жоохон зайтай зайтай хэмжээтэй ашиглах хэрэгтэй шүү. За юу. За одоо хайр чамд маш гоё үдээ байсан шүү. Стек байлаа. За миний бэлэг юм байлаа. За. Амьсгал шич. Тэг гоё шоколад чи идэж байгаа нэг юм би. Сумартай юм. Зэ. Амьсгал шич. За одоо хайрхан бэлэг. За хайр бэлэг авчих за. За. Үдээ нэ. За. Үтэн. За. Арай л бич зэ. За уртлаарай. За. Аа. Уртлаарай. Арай л бич үгүй. Бүр чанга юм. За. Яагаад хараад байна? Би хараагүй. Чанга. Чанга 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 чанга. Зя. За харин үдээ нэг ирээ. За хайртай бүхний баярын үдээ. За миний хайр цатлаа цэцэрээ. Аа. Үе хэрэв нэрээ юу? Чи яаж мэдсэн гэлт чамд хэлсэн үү? Ямар гэлт гэж? Аа. Гэлт гэж хэлсэн. Би өөрөө нөө мэдрэмжээр л ингэ л. Аа. Йоо, ямар бүхний зайч би ингэ харилаа. Би их тийм яг ингээд яг энэ номыг ингээд авах юм бол би амар баглаа хэлчихсэн юм байна уу? Тэгсэн чинь ингээд аац хурд ингээд нөгөө нэг Галилины бэлгийн Сезарлсан гэсэн багц. Тэгсэн чи яг миний хайр тэрийг яг мэдрэмжтэйг авсан байна. Чи юуний тулд ингээд ном уншдаг юм? Би яг Габриэл Гарсиа Марксийн 100 жилийн ганцаарлыг уншсан. Тэгээд бахлын үед дурлах гэдэг зохиол нь бүр амар гоё. Тэнийг уншсан ингээд бодчихсон байхгүй. Тэгээд яг карантин үед тахтаал уншия гэж үнэ амар бодчихсон. Бахлын үед дурлах гэдэг зохиол. Яа тэний гэж амашна. Йоо. Ковид юм байна. Чи битэр чи ер нь ковид юм байна шүү дээ. Йоо, гэтээ ямар хөөрх юм бэ ёо. Зэ. Ямар гоё юм. Харин мэрцэн зүг юм биш тийм гэрэл. Харин зэ би гэлч тухай яг нэг нөгөө нэг аз хурсан хараавч харсаахгүй юу гэдэг чи ямар хөөрх юм бэ. За дотор нэг юм. За намайг санахаараа уншаарэ гэдгсэн чи юу гээ. Яа чи би. Аа. Энд дээр ямаа бичихгүй хэлсэн яах вэ юм уу гэдэг. За. Бидний болцооны асуултууд тийм ийм хөрх карт байна. Харин хоёр хүлийн одоо би мэдээс асуулт. Тий, одоо над чаар асууж тоглоё. За, ийм метр номоос гаргасан бидний болцооны асуултууд гэдэг нэртэй ийм. Би эднэрийн уншиж үзсэн бохоггүй юу? Тэсэн чи яг уу бичив дээр мэд яг хорн ярьчихсан гэх зүйлүүд ээ. Яг тийм. Гэтэ ер нь бол айгүй мэдэхгүй юм аа. За, ямар хөрх юм ийм гэрэл мэлтэй юм шиг тий. Яг одоо энэ ном л барагс тухай юм байна. Ном нь угсаа амир. Хавцсан амир гоё биш тий. Тий. Ти юу хавцтай. Яа, баярлаа. За, тэр хоёлын нэг асуулт асууж үзье хөө. За, нэг юм хөдөлшөө юм бид мэн. За, хайр, хайр, хайр ажиллаач. Үгүй. Би ажиллаач. Гэхдээ энэ чинь яа, би миний бэлэг юм чи би асууж штэ. Би ажиллах юм. За. Хоёул ингэ ээлжлэх, хуваач чи. Мэ.
нэг ч чанах нэг. Тэгвэл хоёул хамт л хариул. Тийм. За за тийм. За. За. 30 сая төгрөгтэй бол чи ямар болцоо зохиох байсан бэ? 30 сая төгрөг. Чигтэй юм. Баснаас цэлтэн тийм. Яг оо. Тэгэл юу яаш та арай 30 гаар чин тэгэл гоё кино үзчих юм шиг тойлоо. Хөөе. Бас бичээд дэтгүүлээ. Нэг кино төсөлбөр чинь 10-12 мянга төгрөг болов. За, эсвэл би бас ингэж юм дахинд нь оруулах нэг кино, хоёр кино, кино үзэл. Тэгэл сайн гадуур гоё дулаахан гоё өдрийн үйл гадуур алхаж байгаа л кино үзчихнэ, гадуур алхам гэл гоё амттай юм авчтэл тэгэл авчих юм яриа л. Гол нь тэгээд яа болцоо гэхээр заавал амар их юм нөгөө нэг үр мөнгө үрхтэй биш. Тэгэл гол нь нөгөө би бинтэй гоё юм ярьж байгаа бол тэгэл болох шүү дээ. Би тэр чинь хамгийн ах ари шүн шүн гинэ. 3-4 цаг ингээд юм яриад алхацдаг байсан шүү дээ. За, за миний хувьд бас яадаг тиймэрхүү дээ. Кино үзэх юм. Эсвэл нэг нэг гоо ийм артын пицца авч тийм гоо ундаатай машин дотор юм яриад. Тийм. Тэ нэг багтын цагсаас үүдээ. Тэгэл 30 мянга төгрөг болж шүү дээ. За. За, үерхэл хайр дурлал ямар байгаасэ гэж хэвдэг ээ. Цивтер шиг. Тэгэл ер нь аль гэдэг мэндийн үнэн ч би мэндийн аягүй их тийм олон их хэл дээр л яг толгуурлах хэрэгтэй баг тийм өөрөө хангах бас яг их хэл дээр яг толгуурлаж л тесттэй. За, энд тэгээд нөө аягүй олон асуултууд байгаа учраас бүгднийг нь асууж бол амжихгүй тийм болохоор би яг энэ удаас харж байгаад яг өөрийнхөө хамгийн гайгүй гэж бодсон өөрийнхөө тасуу гэж бодсон хоёр асуултаа асуухаар бэлдлээ. За, эхний асуулт нь Яач. За. Чамд хамгийн их таалагддаг миний 3 зан чанар юу вэ? За, ер нь хамгийн их таалагддаг 3 зан чанар. Аштай. Аа. Йоо, за. Үгүйчтэй. Айгүй хичээл зүтгэлтэй. Тийм нэр. Айгүй тийм хичээл одоо тийм хичээнгүү зан чанартай. За, нэг хичээнгүү зан чанар нүрийг нь яг чимж өгдөг. За, хоёрт нь. Нэгдүгээрт. Аа. За, хоёрдугаар гэх юм бол аа тийм дүүгмэр чинь битээ. Хүнийг гэсэн тийм сэтгэлээ гаргаж одоо нөгөө нэг хүнд ингэж мухаа одоо ханддаггүй гэх юм уу? Бусдыг гэсэн сэтгэл. Тэгээ бусдыг гэсэн айгуу тийм сэтгэлээ гаргадаг. Тэр нь яг ингээд бусд одоо ингээд өөр хүмүүсийг ч гэсэн ингээд хайрлалтаж ингээд аа тийм халамжилсан одоо юу мэр чим бдэ тийм бусдад тийм гоё сайхан сэтгэл гаргаж байгаа нь одоо ингээд надад айгүй их тийм таалагддаг гэх юм уу. За, тэгээд 3 дугаарт болохороо ер нь нөгөө нэг бусдыг боддог ч гэсэн бас өөрийгөө хувьэ боддог хөөхгүй яг юу гэсэн үг вэ? Одоо ингээд яг өөрсдийнхөө ирээдүг аягуулсан бодож чаддаг. Яг тэгэж ирээдүг л яг хардаг. Ирээдүйд яг ийм байх учраас одоо ийм байх хэвээр гэсэн тийм зарчимтай тийм зан чанар. Аа, зарчимчлал юм байна шин. Зарчимчтай аягуул тийм. Тэр нь ер нь янз бүрийн тийм гинтийн янз бүрийн юм тий. Юмнаас аягуулгоо сэргийлж өгдөг тий. Бидний үерхэл тохиолдож байсан хамгийн аз жаргалтай дурсамжаасаа хуваалцаач. Аа, үерхэл одоо яг үерхснээс хойш гэсэн үг тий. Тэг. Үерхснээс хойш л зөндөөл яг өдр болгон л айгүй тийм ингэсэн өдр болдог. Нэг ингээл ингээл нэг дав ингээл ингээл. Тэг өдр болгон л аз жаргалтай өнгөрдөг. Яг одоо ингээд хамгийн ингээд нүдэнд амар тусаж тод томруунаар тэг ингээд харагдаж байгаа нь. Гэ битэр нэг хамгийн ах яг үерхчээд нэг удаагүй байхад яг а наоныг яг үеэл ах их чи өрмөнд яг явж исэн битэр хамт ихэд айгүй гоё байсан ад ингээд битэр уус яг хизээ ингээд хөрмөө ингээд ингээд байжрах болтоо гэд яг тэр ихэд битэр ингээд хүмүүсийн хажууд гараад ингээд гоё бүжиглээл ингээд байжрах айгүй хаалттай амар их тийм ингээд догтлсан айгүй гоё юу байсан хизээ битэр ингээд хөрмөө ингээд зөксж болтоо гэд ихэд амар асуулт байсан. За, тэр мэдчлэр хаан ширхэлт юм зөндөө байна уу?
За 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 хамгийн том нүдэн тов тодор харагдлаа тэг юм. Баярлаа баярлаа. За хараа өөрийгөө 5 жилийн дараа ямар хүн болсон байгаас гэж хүсэж байна ээ минийэр. За 5 жилийн дараа их сургуулаа төгссөн өөрийн гэсэн карьертэй болоод одоо нэгэн одоо мэрэгчлэрээ гоё том компанид ажиллаад карьер өгөөл явж байгаа хтаа гэж. Маш их гэсэн. Магадгүй би юу яж магадгүй. Том том ах их ч. Гадагшаа сургууль сурахаар явах явцсан гэж боддог байх. Магистрал. Тийм тийж бодож. Том агаа юу юу болсон байх шүү дээ. Тийм ээ арай. За. Арай асуусан. За дахиад нэг л асуусан. Дахиад нэг асуусан шүү дээ. Чамд нэг тэрбум дүгрэг байсан бол юу ийх вэ? Юу хамгийн их энэ авах вэ? Арай. Хэрэв надад нэг тэрбум дүгрэг байсан бол би шууд машин авна. За. За машин чашаа. Би шууд гоё. Бэра. Бэра. Амгийн хэцүүд юм аа. Бэра аваад машин аваад. Тэгээд шууд үлдснийг нь хөрмөндөө зарцуул. Шууд. Тэгэл үгүй нэг тэрбум чишээ. Тэгээд үлдснэр нь тэгэл хадглаал тэгээд нөгөө нэг юу байна? Ирээдүйд те сурч боловсрох өөрсдөө гоё тийм сурч боловсрох зүйлтэй хөрөнгө оруулалт айгүй зөвөр хийн. Тэгээд гадагшаа дутгшоо гоё аялж явах тийм гоё нүд үзэж нүд тайлах зүйл төр бас их гоё мөнгө үрнэ. Гадагшаа дутгшоо та ингээл визгүй зөндөө олон улс руу аялах боломжтой шүү дээ. Тийшээгээ тэгээд гоё зөндөө олон улсаар аялна. Тэгээд за энэ бол тийм тийм л байна. За баярлаа. Чи ингээд ямар ч битадад бичиж үгүй хамаасаа дахаар уушаараа гэд энэ дээр яваад бичих юм. За бичнэ. Энэ хардаа ийм бичиг байгаа байхгүй юу? Тэгсэн энэ дээр нэг ингээд бичиг байх юм юу ч. Би энэ дээр энэ зүгээр нэг юм дотор нь юм ярилц шиг юм гэж бодохгүй юу? Гүү намаа санахаар уушаараа гэж бичсэн юм чи бичсэн шүү дээ. Бас хоол уучлаа. Гэтэ харихаа үгээс юу гэж хэлэх юм бэ мэдэрч байгаа шүү дээ. Тийм ээ. Гэхдээ би мэдрэхээсээ гадна бас уншмаар байна шүү дээ. За бид хоёр өнөөдрийн бичлэгээрээ Валентины баярыг хамтдаа гоё оройн зоог нь ороод тэгээд бим биндээ зориулсан бяцхан хөрхөн дурсамжтай миний бэлгүүдийг бим биндээ өгөө. Тэгээд би минээсээ гоё асуултуудыг асууж юм хөвгөлтэй өнгөрөөлөө. Тэгээд өнөөдөр Валентины баяраар бас юм гоё өнгөрөөчлөө. За чиний үед юу байна? Надад ч сайгуул сонирхолтой байлаа. Юу ч юм Валентины тэмдэглэж үтсэнгүү. Өмнөх жилүүдэд ч гэсэн бид нэг их аим тэмдэглэдэг байсан. Тийм. Гэтэ энэ жил ч гэсэн айгүй нэг тийм аим өвсөр биш зүгээр л яг би биэндээ нгоо хөрхөн бэлгээс л цаад. Тэгээ би биенийг баярлуулаа. Хайртай шүү гэдэг улам илүү нотлж. Илүү хэлж байгаа. Тэгэлээ. Тийм. За өнөөдрийн бичлэгтэй хамт байсан баярлаа. А тэгээ бүх асуудтаа гэгийн харийн Валентины баярын минь төргий бүгд би миний гоё хайрлаж харин үгээр усалж байгаарэ гэж хэлээ. За баяртай. Баяртай. За баярын минь Happy Valentine's Day. Гэгийн харийн баярын минь төргий. За бид хоёр нэг гэс салт юм идчихэд. Хоол төшөө бид хоёр гоё гоё хоолны газар авч өнөөдөр баяраа тэмдэглэж гоё хоол идчихэж байна. Тэгээд солонгос хоолны газар авах гэж байна. Айн дүнс чинь. Хоёр өнөөдөр жингөө завгүй байж байгаа тийм сайхан л уулзсан. Өөр төрөөсө гадуур хоол идэгүү тэгээд баяр болж байгаа юм чи гэж бодод. Тэгээ оройд хоол гоё. Тэгээ цаашаа нэг оройны нэг гоё сүрприз юм байгаа. Matata.